хамгийн анхны үйлчлүүлэгч маань орж ирэл засварын үйлчлэгээ авахд бидэд тосны шүүргүү сууж ирсэн. Тэр миний алдаа байсан. Машиныхаа тосыг солиулах гэсэн чинь шүүрийн тайлах, шүүрийнх нь тайлдаг багж нь байдгүй. Тэгээ анхудаа шоконд ороо сандраад анхны үйлчлүүлэгч чээ. Хүнд амар чухал байдсан шүү дээ. Ямар ч байсан Австралийн бааз 4 өрчөд минутын ингэдэг. Энэ технологиг Монголд байгууллагынхаа хамт олон залуучуудын нэгдлэр те энийг эзэмшээд Монголд нэвтрүүлээд За ажлын дараа подкастын дараагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн дугаарт Winparts компани салбарын менежер Бацанглогтой Батүшиг оролцож иржээ. За таны өнөөдрийн мэнд хүргэе. За өдрөнд. За юуны өмнө урилгыг хүлээж аваад энэ завгүйх ажлын хажуугаар манай подкастт оролцохыг зөвшөөрсөнд баярлалаа. За Winparts гэдэг компани урайчмал хөдөлгөөн бүрт хамтдаа гэдэг юм шүү дээ. Хөдөлгөөн бүрт хамтдаа. Тэгээ энэ урианаас тайлбарлаад эхлэе гэж бодож байна. Яг хөө манай байгууллага өөрөө одоо энэ автомашин тээврийн хэрэгслийн чиглэл рүү үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд энэ бол мэдээж хөдөлгөөнчтэй тийм ээ. Тэгэхээр ерөөсөө нийт автомашин бүх юмыг хөдөлгөөн бүрт нэг хэсэг нь байх зорилготой ийм слогантай гэх юм уу. Одоо яг энэ урааныхаа дагуу та ажиллаа хангалттай чанартай төвшөнд хийж чаддаг гэж хэлж чадах уу? Ер нь бол нэлээд ихтэй хэлж чадна. Одоо энэ чи хэдэн жилийн түүхийг бүтээч таад маань? Манайх одоо сая 6 жилийн сая 26 онд болоод өнгөрсөн. Тэгэхээр энэ үйл ажиллагаа 6 жил хугацаа болж байгаа. Одоо салбарын тоо манайх болохоор яг автомашины сэлбэг хэрэгслийг аль бисны хэрэгтэйгээр оруулж борлуулдаг эндээ түшгэлсэн 3 сүлжээ засварын төвтэй P5 центр гэдэг. За тэгээд P5 центр маань ихэд 3 салбар байгаа. За тэрнийх нь нэг салбарыг нь би хариуцдаг гэсэн үг. Зөв. Салбарын менежер гэж одоо яг хийдэг ажил нь салбарынхаа үйл ажиллагааг бүлтнээр заах уу, засвар үйлчлэгээ хийх үү, ер нь Батүшиг менежерийн үндсэн мэргэжил юу вэ? Ямар карьерийг дамжаад энэ салбарын менежер гэдэг албан тушаалд хүрвэ? За манай засварын төвийн хувьд гэвэл салбарын менежерийн статус маань ерөөхдөө бүх процесс дээр оролцоод ерөөхдөө явж байгаа. Зарим тохиолдолд одоо ачаал хит их үед хэцүү үед бол тийм ээ зарим тохиолдолд бас нэг шаардлагатай тохиолдолд засварлуугаас орох шаардлага бас үүснэ. Гэхдээ тэр бол харьцангуй бага. Манай залуучууд ерөнхийдөө айгүй нөгөө багийн ажиллагаа сайтай болохоор харьцангуй тийм юм гарах нь бага байдаг. Гэхдээ бас заримдаа хаа нэг бас гарна. Тэгээ бусдаар бол салбарынхаа ерөнхий үйл ажиллагаа борлуулалт бүх юм ерөнхийдөө өдөртөн чиглүүлээд байгаа. Үндсэн мэргэжил нь юу вэ? Миний мэргэжил болохоор механик инженер. Уул нь инженер юм ба штэ. Гэхдээ одоо бол менежер ажиллаж байгаа. Гэхдээ ер нь бол сайн инженер, сайн менежер, сайн захирлуулах магадлал боломж нь өндөр гэдэг шүү дээ. Тийм үү. Тэгэхээр зөв үнэл томилсон Winparts-ийнхаа. За тэгэхээр одоо нөгөө мэргэжил сонгосон үндслэл шалтгаан яагаад автын инженерийг сонгов, ямар сургуулийг төгсөв? За ер нь бол манай аваа өөрөө тээврийн жолооч. Одоо бараг 40 жил холын тээврийн жолооч хийсэн. Шатхуун тээвэр машины 40 жил шиг байсан. Тэгээ ерөөдөө багаасаа нөгөө аавда засвар үйлчлэгээ юмнууд нь туслаад ингэж явдаг. Ер нь багчтай арай ойр өссөн л доо. Тэгээ нөгөө их сургуулийн сургууль сонгох үе дээр маань ерөнхийдөө хамгийн ойрын л мэдээж тэр байд тарс. Тэгээд ер нь бол яг механик инженер гэдэг л мэргэжилтэй. Тэр нь бол дотроо яаж хөрвж болно л доо. Эсвэл би автаасаа гараад өөр төрлийн үйлдвэрлэлийн механик руу болно ер нь бол. Тэгэхээр аавынхаа ер нь ажил мэргэжлийг уламжлаад өглөж авсан. Тий арай надад өөр багаасаа хүн чинь нөгөө ингээд багаасаа өссөн юм чинь нэг арай өөр шүү дээ тийм ээ. Тэгээ нэг ийм байдаг ш нь нөгөө эмч хүний хүүхдүүд эмч болчдаг те. Хуульч хүний хүүхд бол яагаад ингэ сонгосон гэхлээр ээж аав нь болгоо болгоцсон гэдэг. Тийм юм байсан уу өөрөө чин хүслээсээ. Уу яг хоо нөлөө бол мэдээж байгаа тийм ээ. Ятгалга байсан уу гэж. Баа мэдээж байгаа. Одоо ер нь бол уг гарал нь би нисэх техникийн механик байхгүй юу? Ууг нь бол. Тэгээд нөгөө нэг нисэх техникийн механик чиглэлээр явхад надад арай хол байсан л та. Тэгээд ер нь амьдралд арай өөр нь автомашины салбар байж таарад. Тэгээд тэр чиглэл рүүгээ ерөөхдөө явсан. Зөв. Одоо инженер гэхэр ч бид нэг боддог шүү дээ ингээл нэг юм тустай зуралтай л те. Гэж зарим хүмүүс боддог. Эсвэл зарим нь бол бүр айгүй нарийн тооцоололтой айгүй хэцүү хэр багийн үний чаддаггүй гэж ойлгодог.
Тэгэхээр одоо бид нарт тайлбар би сайн мэдэхгүй юм л та. Тэгэхээр одоо инженер гэдэг мэргэжлийн сайхан чухам яг эндээ гэдэг юм аа. Яг ийм хүмүүс инженер болох юм бол жинхэнэ алтан гартай инженер болдго юм аа гэд өөрийнхөө мэргэжлийг нэг бид нарт сайхан тайлбарлаа. Ер нь бол яг хуу манайхан нэг масаараа жоохон буруу ойлгодог. Тустай гэдэг үг чинь өөрөө одоо засварчин гэхэр манайхан нэг жоохон дорд үзэх гэдэг. Харин тэгээд тэр чинь хүн өөрөө тэрийг хийж үзчихэж эхлээд ойлгох штэ процессыг ойлгох чинь. Дараа нь тэрэн дээр би хэрвээ шийдэл гаргах гэж бол за энэ дээр нэг ингэчтэй шүү. Тэгэхээр би энийг ингэж хийвэл илүү эргономик талдаа ч үгүй ашиглалт талдаа сайн шүү гэдэг юм а. Өөрөө ойлгож сурахын тулд заавал тэрийг хийн штэ. Тэгвэл гардаж ийсэн гэсэн. Тэр процессыг нь манайхан жоохон буруугаар засварчин гэхэр их муухай гарч үт юм. Ойлгоод өгдөө. Би нэг ч гэсэн өөрөө яг анх ажлын гараан дээр айгүй их мэдэрч ирсэн. Тийм учраас ерөөхдөө залуу үед одоо манад ажиллаж байгаа хүүхдүүдэд ч гэсэн би энэ талаар маш их ойлгуулж хэлэх гэж хичээдэг. Таад энэ бол та нарын засварын ажлын чинь нэг их хэсэг мөн үү мөн. Тэгтээ ийм байлаа гэж та нар өөрсдөө ингэж жоохон доор хөнлөж юусоо болохгүй. Мэдээж хувцас маш цэвэрхэн өмсөх хэрэгтэй тий. Өөрийгөө хийж байгаа ажил гүйцэтгэлтэй бүгд байнгын профешнл байх хэрэгтэй. Мэргэжлийн хандах хэрэгтэй. Тэгээ тэр талаар нь бол ингээд байнга хилээ сургаад явж байгаа. Тийм учраас өөрийнхөө мэдэрсэн тэр мэдрэмжийг залуу одоо хүүхдүүдтэй аль болох мэдрүүлэхгүй байхыг хүсэж явж байгаа гэсэн үг. Нэг тийм хандлага өгдөгтэй. Нэг жоохон таарах хувцастай юм ингээд байхлаар нэг дэлгэч гэдэг юм эсвэл хандлагаас нэг тийм ажилттай. Эсвэл зүгээр мөрөөр ажиллаа явж байгаа түүхийн ажилтнаа авчиж цайн май өгснөө тэрийгэ зураг бичлэг болгоод цацаал туслаа ярьлаа гэл нэг уянгалаа нэг тийм зүгээр л чинь бүх ажил үний л өөрийн л хийж байгаа л ажил шүү дээ тий ажил амьдралаа залгуулж байгаа нэг хэрэгсэл сонголт нь тэгээд тэрэн дээр нэг хит битийн уянгалаад эсвэл юмыг бити зөвхөн харагдах байдлаар нь дүгнээч гэж бас уриалъя. Тий. За тэгэхээр инженер мэргэжлийн хамгийн сайхан нь ерөөсөө хамгийн гоё юм чинь шийдэл гаргах шүү дээ тий. Ерөөсөө хамгийн тэр гол юм чинь шийдэл гаргах тал байна. Манай намайг их сургууль сурж явах манай их сургуулийн багш Өндөр Баяраа гэдэг багш байдیں۔ Тэр хэлж ийсэн. За хүүхдүүдээ холдог сольдог хүн бити болоорой. Холь солихыг бол ер нь хийн чадсан шүү. Тэгэхээр тэрний дараагийн төвшин болохыг хичээгээрэй гэж хэлж ийсэн. Тэгэхээр ерөнхийдөө юмны шийдэл гаргадаг байна гэдэг чинь л өөрөө маш чухал асуудал. Холдог сольдог гэдэг нь яадаг гэсэн. Одоо нэг идэнгийг нөгөө идэнгээр солиод тавих шүү дээ. Нэмтчингүүтэл нь авч тавиаш нэг тавьчих гэж байгаа юм. Тэр бол инженер биш шүү дээ. За. Инженерүүд бол дараагийн төвшний арай шийдэл гаргадаг. Одоогийн болохоо явсан байгаа төхөөрөмжийг нь шийдэл болоод засдаг гэсэн үг байна шүү дээ. Тий. Шийдэл боловсруулж чадчихвэл ерөнхийдөө сайн гэсэн үг. Одоо багшийнхаа даалгаврыг биелүүлж байгаа юу? Эхэлж байна. Тэрэнд хүртэл чинь бас би нэлээд зам туулж байгаа шүү дээ. Би юугаач ойлгоогүй гэж би бол инженер гэд явчих чадахгүй шүү дээ мэдээж. Тэгэхээр тэрэнд хүрэхийн тулд нэлээд зам туулж байгаа. Нэлээд их бэрхшээл зөндөө юм сурж байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө дараагийн өөрийгөө нэг арай нэг дараагийн төвшөндөө гаргахаар зориод ерөнхийдөө нэлээд олон талаар суралцаад тэрнийхээ үр шимээр ч гэх юм уу одоо ямар ч байсан Австралийн бааз 4 өрчөг терминуудын ингэр дээр энэ технологиг Монголд байгууллагынхаа хамт олон залуучуудын нэгдлэр те энийг эзэмшээд Монголд нэвтрүүлээд одоо эхний үйлчлүүлэгчдийнхаа захиалгыг өгөөд ингээд явж ийн л та бас. Тийм манай багийнхны олж мэдснээр яг энэ төсөл маань бас нэг тодорхой урт хугацаанд үргэлжлээд сая энэ оны 1 сард эхнийхээ бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүлээлгэж өгсөн гэж сонссон. Энэ төслийнхөө талаар энэ том ажлын ард гарлаа тий. Ажлын дараа подкаст орж байгаа учраас энэ ажлын ард гарахад юу туулваа? Энийн зорилго юу вэ? Тэгээд энэ маань яг ямар хэрэгцээнд, ямар байгууллага, ямар хэрэгцээнд, ямар асуудлыг шийдчихвэ? За ерөнхийдөө би нэг амьдралдаа нэх олон удаа тийж нэхгүй ямсээс мэдрэмж авч байгааг үл дээ. Тэгээ яг энэ сая энэ ажлаа хамгийн ихний харилцагчийнхаа тэр үйлчлүүлэгчийнхаа захиалгыг өгсөний дараа би яг энийг гоё амсээс мэдрэмж авсан. Яг эндээс авч ирсэн. Тэгээд энэ ажил маань бол өөрөө ингээд ерөнхийдөө жил гарны хугацаанд үргэлжилсэн процесс. Тэгээ энэ хугацаанд чинь би өөрөө Австрали яваад яг үйлдвэрлэлийн дадлагыг нэгээд тэмцээнээ яг энэ машин үйлдвэрлэлийн процессд өөрөө оролцоод ер нь 2 төрлийн 8 ширхэг автомашиныг өөрөө угсраад тэгээд тэнцэнэ юм жижиг шалгалт маягийн юм өгөөд тэгээд сертификат аваад за тэнгуүтээ тэрийг одоо Монголдоо ирээд нөгөө жиг хөрсөн дээрээ буулгасан яг ажил хэрэг болох үйл явцыг эхлүүлээд за тэрэн дээр яг энэ нөгөө
суйрлуулалтын процессоо гэх юм уу гүйцэтгэлийнхаа процессыг ахалж ажилласан ерөнхийдөө. Тэгээд энэ ажлынхаа үр дүнгээр ямар ч байсан сая 1 сард анхны харилцагчийнхаа захиалгыг өгсөн. Тэр яг захиалга нь яг юу вэ? Энэ болохоор ийм байгаа. Toyota Hiace гэдэг машин анх Toyota-гоос гарахдаа зөвхөн арын дугуйтлэгчтэй тэгээ газраас 18 мм өндөртэй гэх юм уу гардаг хөхгүй. Тэгээ энэ машиныг болохоор иж бүрэн 4 дугуйтлах системтэй дифференциал цоошигчуудтай хөндрүүлэгчтэй тэгээд 20 см өндөр body lift хийдэг хөхгүй. Тэгэхээр машин маань газраас 45 см өндөр тэгээд иж бүрэн хөтлөх системтэй болчихж байгаа гэсэн үг. Анх үйлдвэрс гарахтаа газраас 18 байт юм. 18. Тэгээд та дугуйтлэгчтэй. 20 дугуйтлэгчтэй. Таад янзалсан чинь одоо 45 болчихно гэсэн. 45 нэг дахин өндөр болчих юм шүү дээ. Гэсэн үг. Тэгээд зөвхөн 2 дугуй биш 4 дугуй ажилладаг. Тэгэхээр бүр илүү хүчтэй болчих. Тэгээд дифференциал цоошигчуд хөндрүүлэгч суулгаад өгч гэсэн үг. Тэгэхээр яах вэ гэхээр ерөнхийдөө одоо уул уурхай толд яаж шилдэг вэ гэхээр уул уурхайд ерөнхийдөө нөгөө Mazda машиныг хориглоно. Тэгэхээр ерөнхийдөө хамгийн зөв сонголт нь одоо Land Cruiser 70 серийн машинууд болдог байхгүй. Тэгэхээр Hiace ингээд Mazda ийм болчоор яах вэ гэхээр 3-аас 4 тэр 70 серийн машины бүтээмжийг ганцаараа хийчих боломжтой. Тэр Land Cruiser 77 болоо байдаг. Тэр ч одоо нэг нь ямар үнэтэй мэдвүлээ. За нэг ерөнхийдөө 140 орчим. 100 бас нэг ингээ опшнгоос өөр. Тийм 3 машин за 140 гэхээр 3 машин ч 420 сая болох нь шүү дээ. Та хэдийн саяны ингээд машиныг хөгжүүлээд янзалчихлаа. Тэгвэл тэр маань үнэ хэд болох вэ? За ер нь нэг багадаа нэг 300 сая болно. Окей. 3 машин 340 сая 320 сая орчим болох байсныг нэг машинаар шийдэж байгаа юм байна. Гэхдээ тэр нь 300 орчим сая өртөгтэй. Гэхдээ 3 машиныг дагалдах зардал тэрэнд ашиглах хүн бүх юм тэрний усвал зардлууд гэдэг юм нэг машиндаа шингэжлэхээр нь хамаагүй хэмнэлттэй болж тарах юм. Тэгээд нэг удаа 15 үнийг суулгаад тээвэрлэх боломжтой. Бүтэмжүүл хамаагүй нөгөөх нь шүү дээ. 15 үнийг А-згээс Б-згээр өргөх юм бол 3 явах болох гэдэг шүү дээ. Эсвэл 3 машин ашиглах гэдэг. Тэгвэл эн чинь 15 үнийг А-згээс Б-згээр нэг явуулчихна гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө л үнцэн нь эндээ оршиж байгаа. Зөв. Хамаагүй их бүтэмж нэмэгдүүл. Тэгээд одоо төслийн маань дараагийн захиалагч нар одоо кемпер чиглэлээр авч эхэлэх гэж байна. За. Одоогоор нэг 3 харилцагчаас захиалга авсан. Сэлбэг маань ер нь буугаад ирж байна. Тэгээ одоо ер нь кемперийн явсгалыг ер нь л хийх зоригтой орцсон байж байгаа. Өөр нэмэлт захиалга авах юу байгаа юу? Захиалгын боломж байна уу? Надтай сайн ярина да. За бат шиг мэж ярьж байгаа авчралах юм шиг. Одоо нэг машиныг тэгээ бүтэн янзлах сая бол нэг жил орчим зарцуулсан гэж үү? Жил гарна. Үгүй энэ зүгээр ажлын процесс нь. Тэр чинь нөгөө зөндөө олон юм байгаа л да. Одоо жишээл Австралч өөрөө дулаан орон. Би одоо шинэ захиалга өгчөөд захиалга бэлэн бол авахын тулд ямар хугацаанд хүлээх вэ? Хэрвээ таны машин бэлэн, сэлбэг бэлэн байх юм бол бидэд хамгийн уртдаа ер нь 14 хоногт л. За. Танахаас сэлбэг захиалга авч болно те. Сэлбэг болохоор 2 газраас. Нэгдүгээрх нь за мэдээж машин. Хоёрдугаарх нь Toyota-гийн өөрөөх нь энэ дилерүүдээс авдаг оюун сэлбэг гэж байдаг. Toyota-гийн стандарт сэлбэгүүд нэг хэдэн 40-50 төгрөгийн сэлбэг орно. За нөгөөх нь манай энэ бас 4 гөржих 4-ийн хөгжүүлсэн 10 гаруй жилийн хугацаанд хөгжүүлсэн сэлбэгүүд байна. За тэгээ энэ 3 бүрдгээрээ яг энэ машин бий болдог гэсэн үг. Зөв. Энэ нуур ханханд нэлээд хэрэгтэй ажил болсон юм байна да. За тэгээд нэг амьдралдаа цөөхөн удаа амсгих мэдрэмжийг авсан гэлээ шүү дээ. Тэгээ сая тэр мэдрэмжийг авлаа. Тэрний дараа жоохон яг юу бодогдож вэ? Энэ том ажлын дараа. Одоо энийг яг яаж хөгжүүлэх вэ? Яаж сайжруулах вэ гэдэг юм аль төлөвлөл явуулчихна. Мэдээж энэ чинь нөгөө Монгол хөрсөн дээр буулгаж их чинь зөрүүтэй юмнууд зөндөө л байна л да. Тэгээ тэрийг өшөө яаж сайжруулах вэ? Хэрэглэгчтэй сайн сонсож байна. Хөгжлүүлэгч юу өсөж байна те. Тэгэхээр бид нар юун дээр анхаарах вэ? Юугээ өшөө сайжруулах вэ? Тэр юмнуудаа одоо ерөнхийдөө орцсон явж байгаа. Хөгжүүлэлтийг явуулж байгаа. Энэ рүү ороход ер нь та танаас сэтэл авсан бэ? Харилцаг захиалсан уу? Эсвэл та өөрсдөө анзаараад ийм хэрэгцээ байна гэдээ ийшээ хийх шийдвэр гаргасан юм болов уу? Гэхдээ яг энийг бид нар ер нь бол жоохон шагнал гэж боддتي. Миний хувьд бол. Бидэд ерөнхийдөө одоо автын салбар руу орж ирээ 6 жилийн хугацаанд ер нь маш их ийм шинэ технологи ер нь салбартаа ийм өнгө нэмсэн стандарт ийм босго тогтоос ажлуудыг маш хийсэн л дээ. Тэгээд үйлчлүүлэгчдэд яг ийм үн цэнтэй байх тэр юм хийх гэж ингэж хичээгээд одоо ингэ нэлээд хугацаа өнгөрсөн. Тэгээд бас ягаад бид нарт ингэж яв гэсэн чинь өөрсдөө бид нарт
боломжийг олгосон. Ер нь бол нэлээд олон газар энэ Австралийн бааз дөрөв өрчгдөрөв гэдэг газартай холбогдсон. Тэгээд хоёр захирал нь өөрсдөө Монголд бүр зорж ирээд уулзаа. Тэгээд бид нар нөгөө засварын төв шоп мопо танилцуулаад тэгээд ерөнхийдөө маш ол одоо бид нар манайх бол жижиг компани шүү дээ. Тэгэхээр бид нартэй ингээд өрсөлдөхгүй хэмжээний биш маш олон компаниуд санал тавихад тэр хүмүүс нь өөрсдөө биднийг сонгож хамтралаа гэсэн. Тэгээ бид манахаас бүрэлдэхүүн гараад Австралид очиж сураад тэгээ одоо ингээд төсөл хэрэгжүүлээд явж байгаа. Тэд нэр Монголд ер нь энэ төсөл хэрэгжүүлээгээр хамтрагч хайгаад таадаг сонгоцсон юм. Ер нь бол тийм. Тэгэхээр тэдний шалгуурыг хангасан байх нь шүү дээ. Тийм л баг. Мундаг юм. Энэ бааз дөрвийг өрч дөрөв гэдгийнхэн талаар ер нь бидэрт нэг мэдээлэл өгч. Энэ яг ямар өвчтэй ямар байгууллага юм. Энэ болохоор юм ба. Одоо австралч нэг гоё юм. Та юу ч хийж болно. Машиныг хүснээрээ яаж ч өөрчлөх болно. Хамгийн гол нь та аюулгүй гэдгээл нотолчих. Тэр одоо монголоор бол одоо юу автотеврэмцийн төв гэх юм уу те. Тийм газар нотолчих юм бол танд үйлдвэрлэл эрхийг чинь ингээ гаргаад өгч. Тэгэхээр яг л энэ шиг яг ингээл хөгжүүлэлт хийгээл нэг хоосон зай харцсан те. Хайсыг ийм боломж ийм хэрэгцээ байгаад байна. Энийг шийдлээ өөрсдөө олж хараад одоо 10 хэдэн жилийн хугацаанд хөгжүүлэлт хийсэн. Чинь зүгээр л ингээл 2 жил болцсон юм биш. 10 хэдэн жилийн хугацаанд бид нар чинь зөндөө тооцоол хийж байгаа байхгүй. Тэгээ зөндөө хөгжүүлэлт хийж байгаа. Тэгээд эннийхээ үр дүнд ингээд өнөөдөр би болцсон дэлхийд дээр цурганц. Дэлхийд дээр цурганц. Өөр альч улсын альч брэнд энийг хийгээгүй гэсэн. Энэ Хайс гэдэг машиныг ийм болгож хөгжүүлдэг компани байна. Тийм гэсэн үг. Тэгээд тэрийг стандарт болгочихсон. Тэгээд тэрнийг Монголд хэрэгжүүлэхдээ та хэдтэй хамтарсан юм байна. Тий, тэр яг хөө сонирхол нь илүү ийм нэг уулуурхай их хөгжсөн улсуудад цар хүрээгээ тэлээд явсан гэх юм уу. Одоо жишээлбэл манад байна. Манайх одоо Винпарц төлөөлж байна. Арабд байгаа. Чилд байгаа. Тэгээд Австрал өөрөө бас уулуурхай асар том юм байна шүү дээ. Тэгэхэд нөгөө чиглэлийн уулуурхай илүү хөгжиж байгаа. Ийм улсууд руу цар хүрээгээ тэлж явсан. Тэгвэл танай компани чинь бас ер нь яг энэ тал дээр одоо өөрийнхөө салбарт нэлээд чанартай үйлчлэг үзүүлдэг гэдгийг бас энэ хамтралаараа нотолж байгаа хэрэг шүү дээ. Тий, ер нь бол тэгж найдаж байгаа. За одоо тэгвэл Winparts гэдэг компани эхэлжсэн учраас энэ компанид хэрүүд ажиллаж байгаа лээ. Би ерөөсөө л үүсгэн байгуулсан цагаас л ерөөсөө нөгөө нэг ширхэг тоосхыг авч очсон гэдэг шиг л тий. Өөр анханаас нь одоо энэ бидний суйрлуулалт ямар нэгэн гүйцэтгэлийн арга барил технологиг боловсруулсан. Тэгээ бид нар одоо бусад засварын төвөөс арай өөр технологи ашигладаг. Нөгөө автай гэх юм уу? Тий. Одоо үл ингэ л да. 6 жилийн өмнөх Winparts гэдэг байгууллага эхэлж явах үеийн компани нөхцөл байдал тэр үеийн Батүшиг инженер гэр өнөөдөр байгаа энэ Батүшиг инженер болон Winparts гэдэг компани эндээс 6 жилийн өмнөхөөс өнөөдрийг хүртэлх туулсан замналыг эргээд нэг товчхон дурдвал анх юм байж байгаа ингээд өнөөдрийн дүржээ гэдэг талаас нь. За анхны юм гэдэг бол угаасаа хэцүү тий. Тэрийг бол одоо анхны юм эхэлж үтсэн бүхэн шууд ингээд сонсоол бараг толгонд мууж байгаа. Маш хэцүү байсан. Бидэд хамгийн анхны сая төгрөгийн борлуулалтаа хийчихэд бөөнөрө тэмдэглэж ийсэн. Салбар дээрээ тухайн ч ганцхан салбартай байлаа шүү дээ. Салбар дээрээ тэмдэглэж ийлээ. Тэгээд бидний нэг давуу тал гэх юм уу онцлог гэдэг бүх юмыг өөрсдөө хийдэг. Одоо жишээлбэл за нэг засварын төвийнхаа шалыг бид нар янзлах байлаа шүү дээ. Зөвөр бусад газрууд бол шалны хүмүүс авчраа шалаа хийлгэж. Бид нар өөрөө бүх юм хийдэг. Шалаа хийхээр өөрсдөө хийдэг. Бүх юм өөрсдөө хийдэг. Тийм учраас өөрсдийнхөө хийсэн юмыг хүн амар хайрладаг байхгүй. Тэгэхээр яг энэ соёл бол манай байгууллагын бүр маш том соёл. Иймс мөн. Одоо салбарынхаа байшин хүртэл өөрсдөө арай барьсан уу? Яг байшин бол бид нар одоо хоёр салбар маань байсан бэлэн байшин шүү дээ. Тэгтээ юу байгаа? Дотоод засвар маш өөртөө бүх юмаа өөрөө чинь за жишээлбэл одоо миний хариуцдаг 32 салбар гэж байгаа. 32 салбарынхаа өргөтгөлийн барилгыг бүр анханаас нь би өөрөө хийсэн одоо бас яг өөрөө гэж хэлээд бас муухай багаараа хийсэн. Тий, суурэ бүр анханаас нь хамт олон өөртөө хийсэн. Тий, хийхээс суурэ хийхээс анхуулаад анхны тэр хөрс суулалт, хөрсний нэгтршуулалт тий. Тэгээд дээр нь лифтний суур доор суур хийж байгаа шүү дээ. Суурэ хийн, шалаа хийн, байшингаа барина. Тэгээд тэр байшинг барихын тулд би өөрөө гагнуураа бас хийж сурсан. Эхэлсэн шалтгаан бол яг бид түрүү хэлсэн ямар нэгэн шийдэл хийхэд
хүн ингээд өөрөө сурах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр миний яг гацчихсэн тэр төгжийг тайсан юм гагнуур байсан байхгүй. Тэгээ би ер нь гагнуур их юм сүсэлтэй болчоод ярьжсэн чи аав надаа нэг өдөр энэ одоо энэ хажууд нэг интерном гэд байдаг шүү дээ. Интерномоос ийм 18,000 төгрөгийн гагнуурын ном авчираа надад өгөөд май гэд өгдөг. Тэгээ би тэр номыг анх уншаад өөрөө нэг жил гаруй бие дааж хийж яагаад тэгээд дараа нь яг нөгөө мэрэгжлийн гагнуурын сертификат олгодог сургалтанд нэлээд дөртөө болцсныхаа дараа суугаад сертификат аваад тэгээд гагнуур хийдэг болсныхаа дараа тэр өргөтгөлийн барилга бүх барилга өөрөө барьсан гэх юм уу бүх гагнуур бүх юм мундаг юм бэ. Тэгээд ерөөхдөө ингээд огшчлоо. Яг бидний давуу тал бол бүгдийг өөрөө хийдэг учраас хайрладаг. Тийм л ялгатай. За анхны сая төгрөг оллоо. Тэг чи одоо ингээд нэгдээд шууд тэр өдрөө олцсон уу эсвэл гүүг бид чи нэгдээд ихний сар хар сайхан хоосон суусан да. Ихний сараа? Тий, ихний сар. Яг хуу гэхдээ хоосон суусан ч гэсэн бид нөгөө нэг дотор тогтчлтын ажлуудаа бол ингээл завгүй л байсан л да. Ойр зур жижиг сажиг деталь юмнуудаа хийгээл ингээл явжсэн. Тэгэл хамгийн анхны үйлчлүүлэгч маань орж ирэл засвар үйлчлэгээ авахад бидэд тосны шүүргүү сууж ирсэн. Тэр миний алдаа байсан. Машиныхаа тосыг солиулах гэсэн чинь шүүрийн тайлах, шүүрнийх нь тайлдаг багж нь байдгүй. Тэгээ анхудаа шоконд ороо сандраад нөгөө анхны үйлчлүүлэгч хүнд амар чухал байдсан шүү дээ. Тэгээ сандраад яахаа мэдэхгүй. Тэгээ нэг ажлынхаа залуу газ явуулаад тэгээ нөгөө хон ч нөгөө үйлчлүүлэгч харгалж байгаа ч юм яриад тэгээ анхны шүүр тайлагч маань ирээ. Тэгээ үйлчлэгийг нь үзүүлээд ингээд явж исэн тохиолдол. Тэр анхны үйлчлүүлэгч ямар машинтай ямар хүн байсан бэ? Брус 30 байсан. Брус 30. Яа тэр Брус 30-ийн анхны үйлчлэгийн дээрээс хэрчүүч аваад тийм шүү дээ. Ер нь бол тэндээс бас нөгөө нэг бэлэн байх гэдэг юм амар сурсан. Энэ бэлэн байх хэрэгтэй юм. Тэг өөртөө байшингаа бариад бүх засвараа хийгээд тийм гэдэг бол бас танай хамт олон супер юм байна. Анх хэдүүл байсан юм. Бид зургуулаа эхэлчихсэн. Зургуулаа. Бүх хүмүүс нийлээд зургуулаа. Тий. Одоо нэг 30 орчим. Одоо 3 салбартаа 30 үлээ. Одоо танай Windparts гэдэг компани бусад зөндөө засварын төв байгаа шүү дээ. Айгүй олон байд юм билээ шүү дээ. Тэндээс гол ялгарх тал нь давуу тал нь юу байх вэ? Ерөнхийдөө яг юм байгаа. Хид хидэн онцлог байна л да. За хамгийн эхнийх нь хэм бол бид суурилуултын технологи нь яг өөрсдийн боловсруулсан технологитой. Тэрийгээ бидэд ажилчдаа жилд багадаа нэг 12 удаагийн давтамж сургалтаар зааж явдаг гэсэн. Тэрний за нэг багадаа 6 багадаа ихтэй 6 гадны сургалт байх хэвээр. Тэгээд дотоод сургалт. Гадны гэдэг нь гадаад улсаас. Одоо бид нөгөө дистрибьютор үү шүү дээ. Тэгэхээр дистрибьюторын сургалтуудаа аваад тэгээд тэрийгээ нийт ажилчдаа явуулдаг гэсэн. Тэгээд сургалтын төлөвлөгөө нэг жилдээ гаргаж байгаа шүү дээ. Тэгээд тэрүүгээр ингээд хүмүүсийн хөгжил дээр анхаарат явж байгаа. За энэгээр бидний нөгөө суурилуултын технологийн арга барил бүрддэг гэсэн үг. Дараагийнх нь болохоор давхар хяналтын систем гэдэг юмыг нэвтрүүлээд хэрэгжүүлээд явж байгаа. За энэ баг Монголд анхны засвар гэж магадгүй. Тэр нь болохоор гүйцэтгэгч. Одоо та манай засварын нэг механик байлаа. Би ахлах байлаа. Миний дээр нэг салбарын менежер гэдэг юм байлаа. Та гүйцэтгэлээ хийлээ. Өөрөө шалгаад ахлахтаа шалгуулна. Ахлах шалгасан болвол шаардлагатай тохиолдолд салбарын менежер дахиж шалгуулна. Тэгэхээр яг ингээд үндсэндээ 3 хүний хяналтаар гүйцэтгэл гарч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө гүйцэтгэлийн алдааг бидэд хамгийн бага байлгах. Мэдээж хүн ажиллаж байгаа тохиолдолд алдаа гарна. Тэрийг бол хүлээн зөвшөөрнө. Гэхдээ гүйцэтгэлийн алдааг бидэд нэг 0.2% барихыг хичээдэг. Одоо жишээ нь би тосмааслаа солиуллаа гэж бодъё. Тэнгүүт л надад нэг автоинженер үйлчлэгийг үзүүлнэ шүү дээ. Тэгээд тэр хүн миний машины тосмааслыг солингуут л ардаас нь ахлах нэрээ шалгах юм уу? Тийм шүү дээ. Үйлчлэгээ болгон дээр үү? Үйлчлэгээ болгон дээр. Тэгэхгүй бол ихэнх юм тэгдэггүй шүү дээ. За нэг хүн солиол ингээд бусад газар яаж ажилладаг тэр бол тэр байгууллагын л асуудал. Тэгэхээр үйлчлэгээгээд давхар хяналтаар баталгаажуулт юм байна. Тийм гэсэн үг. За нэгдүгээр, хоёрдугаарт. За тэгээд дараагийнх нь болохоор бидэд зөвхөн стандарт шаардлагыг хангасан сэлбгээр засвар үйлчлэг үзүүлдэг. Тэр нь ямар учиртай гэхээр бид нар Монголд ямар ч юмны хяналт баталгаажуулалт хийж чадахгүй. Тийм учраас
тухайн улс орондоо хяналт баталгаажуулалт нь хийгдсэн. Олон улсын одоо нэг хэдэн стандартууд байгаа шүү дээ. Тэднийг хангацсан сэлбгээр засвар үйлчилгээгээ үзүүлдэг гэсэн үг. Одоо жишээл дэлхийд дээр том стандартыг тодорхойлж байгаа улсууд одоо Европын болохоор TÜV гэдэг байгаа. Герман улсаас баталгаажуулдаг. Тэгэхээр Европод борлуулагдж байгаа бүх сэлбэг тэр Европ стандартыг хангаж ээж Европын зах зээлд орж ирдэг гэсэн үг. Тэгэхээр тэр Европ стандартыг хангасан сэлбгийг бол бид нар ашиглаж болно гэсэн. Австралид хэрэгжилж байгаа сэлбэг бол Австралийн тэр аюулгүй байдлын бүх хяналт шалгалтаараа орцсон хурдны зам эрх авна гэдэг нь бол хамгийн том асуудал. Хурдны зам эрхийг авцсан ийм бүтээгдэхүүнийг бид нар Монголд хэрэглэдэг. Жишээл Америкаас бас ялгаагүй. Америктай хурдны зам эрхийг авцсан, дот стандартаа хангацсан. Тэр юмаа бид нар Монголд үйлчлэг үзүүлдэг гэсэн үг. Яг гэвэл бид нар өөрсдөө шалгаж чадахгүй учраас. Ямар компаниудын дистрибьютор болцсон байгаа лээ. За манайх бол юу юм байгаа. Автомашины энэ сэлбэг хэрэгслийн нэг 10 гаруй өндөр зэрэглэлийн брендийг Монголд аль биесний хэрэгтэй орж ирээд тэрэндээ тулгуурсан үйлчлэг үзүүлдэг. За тэрний томоохон брэндүүд гэх юм бол дэлхийн хамгийн том ободго үйлдвэрлэгч Wheelbros гэдэг байна. Дэлхийд даяар 25,000 гаруй дилертэй. Тэрний нэг нь манайх гэсэн. Монголд байгаа цор ганц нь манайх гэсэн үг. Тэгэхээр Wheelbros-ийн аль биесний дистрибьютор байна. Wheelbros нь өөрөө ободго үйлдвэрлэлийн 40 гаруй брендийг нэгтгэсэн асар том, аврах том компани гэсэн. Тийм ба. За нөгөөх нь гэх юм бол Австралийн Peders брэнд байж байна. Peders бол өөрөө одоо 70 гаруй жилийн түүхтэй. Оюутлогыг нь Австралийн уул уурхайд шууд ашиглах зөвшөөрлөлттэй буюу аппровлтэй цор ганц брэнд. Peders-ийн бүтээгдэхүүнтэй бол уул уурхайд ашиглах зөвшөөрлөлттэй. Тэгэхээр бас айгүй том шалгуур гэсэн үг. Зөв. Заавчлаарай түр завсарлага үе. Ажлын дараа подкастын хамтран ажиллагчаар цагийн ажил зуучлалын платформ Viva-н ажиллаж байгаа. Та Viva-ныг гар утсандаа татаж суулгаснаар ажлын саналыг хүлээж аваад зогсохгүй шууд захимаар гэрээгээ байгуулах юм. За мөн хаана хизээ ярилцлаганд орох тухай мэдээ, явцын мэдээлэл ч гэсэн тухайн аппликейшн дээр харагдана. Та өөрийнхөө сул цагийг орлого болгож хүргэхийн тулд Viva-н аппликейшнийг татаж суулгахад хангалттай шүү. Яг одоо доор байгаа QR кодыг уншуулад аппликейшнээ татаж аваад өөрийнхөө сул цагийг орлого болгож хуваарай. За одоо эргээд ярианд орцгоё. Ихэвчлэн ер нь ямар төрлийн машин ундаг хүмүүс танахаар үйлчлүүлж байна одоо? Тэр болохоор ингэдэг манайха өөрөө нөгөө нэг одоо бидний хэрэгжилж байгаа, борлуулж байгаа бүтээгдэхүүнүүд, брэндүүд маань ерөөхдөө дундаас дээш дандаа премиум англи руугаа ер нь орчин л доо. Тэгэхээр ерөнхийдөө жоохон үнэтэй гэсэн үг. Тийм учраас ер нь бол нэг машины кроссовер ангиллаас дээшгээ үржлэгийг авч байгаа. Гэхдээ бид нар бол яг ийм машин дагнжуул үржлэг үзүүлдэг. Та яг зөв машинд нээлттэй чанартай сэлбгийг яг ингээд зөв суйрлуулалтаар хийлгэхийг хүсэж байвал хамаагүй манад бол чөлөөт ирж болно. Гэхдээ мэдээж төлөх төлбөр нь хямд юм газруудтай бол арай өндөр төлбөр төлнө л гэсэн үг. Гэхдээ дилер мэлрийг харьцуулахгүй л да дилерээс л авах юм. Тэгээд энийгээ даасан чанар нь байж байгаа. Баталгаа гэл байдаг шүү дээ. Тий баталгаа болгоно л да. Ямар хугацаатай авах вэ? Ой сэлбэн дээр бас хэцүү. Сэлбэн дээр бас жоохон асуудалтай байдаг. Гэхдээ яг бид өөрсдөө нэг өөрсдийнхөө үйлчлэгийг баталгаажуулдаг. Одоо бид нар өөрсдийн хийсэн бүх засвар үйлчлэгийн дээр өөрсдөө лацаа тавиад явуулчихна гэсэн. Тэгээ дараа нь бид өөрсдөө тэрийг хараа шууд тань гэсэн үг. Хаана хийсэн, аль салбар хизээ хийсэн бүх юм тодорхой байна л гэсэн. За Tideman 6 жилийн хугацаанд ойролцоогоор хэдэн мянган машинд үйлчлэг үзүүлсэн гэлээ. Манайх болохоор одоо нэг үйлчлэг авсан машин болгон дээр үзлэгээ утас. Цаасын хэлбэртэй үзлэгээ утас. За тэгээд нэг програм дээр бүртгэгдэл юм 2 янзаар бүртгэгдээ явт. Тэгээ ер нь ингээд давхарцсан тоогоор авч үзвэл за бараг 100,000 автомашинд үйлчлэг үзүүлсэн. Давхарцсан тоогоор 100,000 орчим машинд үйлчлэг үзүүлсэн. Энэ дотроос давтан үйлчлэгээ авч байгаа хүмүүс ер нь хэрэг байд. Бараг 80-90% л байна. Яг л манад нэг ирсэн үйлчлүүлэгч бол ер нь бол буцаал ирдэг. Тэгэхээр үйлчлэгээ. Тэрүүгээр бас жоохон бахархдаг. Бахарх хэрэг бахархмаар л үзүүл. Тэг яг 80-90% гэж бодох юмс. Гоё л гэдэг. Тийм мундаг мундаг. За одоо эдлээ жоохон сэтвээсээ гараад. За энэ нэг ажлын хажуугаар бас гэр бүлдээ цаг зав засвуулж чадж гин үү? Ер нь одоо амбул хитүүлээвэ.
За ам бол тавлаа. Эхнэр 3 хүүхэдтэй. Тэгээ эхнэртэйгээ ханилаад 13 жил болж байна. Энэ нэлээ урт хугацаа болж байгаа. Тэгээ яг цаг зав бол айгүй жоох хэцүү байгаа. Тэгээд муу болох гээд байгаа. Гэхдээ муу болохгүй байхыг хичээгээд байгаа. Тийм. Хичээгээд байгаа. Тэгээ маагч нөгөө бид чинь 7 хоногийн 6 өдрөөр хөвчлээ ажилдаг. Тийм болохоор бас жоохон бэрхшээл байгаа байх. Гэхдээ тэрийг явандаа шийдэндээ. Одоо яг ялангуяа эртний хүмүүс чинь яг ажил дээр бүрэн төвлөрөх тэндээ үр дүнтэй бүр бүтээлтэй ажиллахад арга гэрийн нөхцөл нэлээд бас нөлөөлдөг те. Тэгэхээр одоо энд чинь бас 6 жилийн хугацаанд 100 мянга орчим машин үйлчлэгээ үзүүлээд дөнгөж сургуулаа эхэлж исэн хамт олон 30 гаруй хүнтэй болоод 3 салбартаа болоод за тэгээд инженерээр эхэлж исэн бол одоо салбарын менежер хүртэл дэвшээд ажиллана гэдэг бол нэлээд үр дүнтэй амжилттай ажилласан л гэж дүгнэлтэй. Тэгэхээр энэ бүхний ард одоо гол түшиг толгуур болсон. Түшиг нь хань ижил нах нь шүү дээ одоо. Тий. Тэгэхээр одоо бас гэр бүлийнхаа эхнэрийнхаа зүгээс хамгийн хэцүү үед тусалж ирсэн эсвэл түшиж ирсэн тэр мөчүүд санаанд бууж байгаа зүйлээсээ хаваалцвал. Ер нь бол угаасаа нөгөө бидний хэрэгжүүлж байгаа ажлууд дандаа Монголд хөвчлэн шинэ ажил яваад байдаг. Тийм учраас бэрхшээл амар их байгаад байдаг. Тэгээ тэр болгон дээр чинь стресс, үл ойлголцол зөндөө юм гарна л да яг ажлын тал дээр. Тэгээ тэр болгон дээр яг их нэртэйгээ ер нь бол ярилцахад аюу гоё байдаг. Нэг ийм асуудал байна. Энэ дээр ер нь яавал дээр ивэл дээр. Чиний зүгээс юу гэж харж байна? Манай хүн ч одоо бараг л автомеханик шиг л байдаг шүү. Мэдлэг цэцлэг бол хөөрхөө. Тэр нь мэдээстэй болцсон байна. Тий. Ер нь бол харилцан ярилцж ойлголцож явах хэрэгтэй. Тэгжил явдаг. Яг нэг юм шант одоо энэ хугацаанд ер нь болчихъя л доо ч гэдэм үү эсвэл энэ барахгүй юм шүү гэдэг юм бодол төрсөн юм байна уу? Эцэс төрж байгаа. Тэгвэл энийг би анх шууд өөртөө хүлээн зөвшөөрсөн. Би хамгийн анх ажил хийх гэсэн чинь шууд нэг боолт хугараал унсан. Тэгээ боолт хугараал унгууд тэрийг чинь аавна гэдэг чинь хамгийн том бэрхшээл гэдэг байхгүй. Тэгээд тэрийг би бүр нэлээд зовж иж авсан. Тэгэл би тухайд за энэ бол угаасаа миний ажлын нэг хэсэг юм байна. Ийм бэрхшээл угаасаа дандаа тохиолдох юм байна. Тэгэхээр ямар ч ажил эхэлсэн, юу ч тохиолдсон би яг даван туулах сэтгэл зүйтэй байх хэрэгтэй юм байна гэдгийг л хамгийн анх л ажлын гараан дээр гарах дээр нь ойлгосон. Тэгээд тийм болохоор хизээш тийм бодол төрж байгаагүй. Мундаг юм байна. Супер. Одоо 100 ер нь 100 танаач амрах уу? Аял зугаалга болгох хийж гинэ үү? Тий 7 сарын 10-наас нэг 9 хоног амарчтэй. Тэр үеэр явнаа. Энэ наадмын амралт үеэр. Тэгээ машин тэр чинь зунжангаад хүмүүс чинь 80 дэш аялал машин тэгээд асуудлал ингээл явдаг бах тий. Тий хүмүүс бол тэгээл үйлчлэгээ бол нэлээд ачаалттай байдаг. Ачаалттай. За дараагийн төсөл одоо төлөвлөж байгаа юмнууд танай байгууллага дээр шинэ содон мэдээлэлээс хуваалцаач. За одоохондоо нууцаа. За тэрийг одоохондоо хэлээ. Гэхдээ ер нь бол нэг 2-3 ажил яригдчихэж байгаа. Мэдээж хэрэгжээд эхлэхээр онцгойгоос л цаашлаараа яваад эхлэхээр тэрнээс харагдах. Одоо би ч одоо жолоороо тэр утсан юм лээ. Бас нэг 10 хэдэн жил болж байгаа хаа. Гэхдээ ингээд нэг юм асаагаад унтраагаад тэр дохиогоо нэг юм явахд үдээд байдаг байхгүй. Гэрэл мэл насчултад юу ч л байгаа юм битгэхгүй. Ер нь үйлчлэг авч байгаа хүмүүсийн дийлэнхтэй андуурдаг буруу ойлголт авцсан явж идэг зүйлүүд нь юу байдаг вэ? Ер нь л бүх юм л буруу ойлголттой л явдаг шүү дээ. Миний их над шиг байна гэсэн үг. Миний харж байгаагаар бол яг бол манайхан нөгөө нэгэндээ айгүй их ам дамжуулж юм мэдээлэл өгдөг гэх юм уу. Тэгээд тэр нь ам дамжих явцдаа жоохон ингээд өөрчлөгдөөд ингэж явсараад ихний хүнээсээ тэр сүүлийн хүртлээ нилийн хөлбөр солигдчиход ирсэн байдаг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө тийм буруу ойлголттой ч юм уу тийм зөндөө байдаг л да. Гэхдээ яг би үйлчлүүлэгч нартай хэлдэг юм. Үйлчлүүлэгч нэр одоо жолооч хүмүүс бол сайхан жолоогоо ямар нэгэн аюулгүй барих нь л гол үүрэг. Тэгээд тэрүүгээр ажиллаа бүтээгээд мөнгө олоо. Яг машин дэргэнд чинь санаа зовх хүмүүс чинь энд байгаа шүү дээ. Тэгэхээр ийм хүмүүстэй машин дэргээ үлдээгээд жинхэнэ ажиллаа хийх бүтээмжийг нэмэгдүүлэх юм руугаа санаа зовлох гэж хэлдэг. Энэ жолооч нарын ер нь машинуудын эвдрэл хөвчлэн юунаас шалтгаалж бий болж байна? Таланхаар үйлчлүүлж байгаа хүмүүсийн хувьд. Яг уу хэдий Монголын цаг уурын нөхцөл зам тээвэр автомашины нөхцөл байдал хэцүү ч гэсэн
Машин амар гоо арчлаад аваа явж байгаа юм бол зөндөө байгаа. Бүр тасархай хүмүүс. Машиныг ингээ бүр аваад унчмаар тийм бүр амар гоо ундаг хүмүүс зөндөө байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө л жолооч эсвэл болно. Зөв үедл жиргэлж чадвал тий гоё байна. Одоо бид чинь дийлэнх нь л Брус хэрэглэж шүү дээ, тий. Монголчууд одоо Улаанбаатарт бол Брус л их ах шиг байна. Тэр Брус гэдэг машин дээр ер нь жолооч нар юу өдөр тутамдаа анхаарвал эвдрэл гэмтэл бага байх боломжтой байдаг юм бэл. За машины тал дээр бол ер нь нэг тийм өдөр тутамдаа анхаарадах юм баг байдаг юм дөө. Гайгүй. Өдөр тутамдаа юунд анхаарах вэ сайхан өөрийгөө амраагаад нэг нойр морой сайхан аваад төгжрээд үргэлжлэхгүй ши жолоогоо барих нь л зүгээр машиндаа анхаарал хандуулъя гэвэл те мэдээж тогтмол энэ хийгдэх ёстой засварлуулчлагын ажлуудыг л тогтмол хийх хэрэгтэй. Одоо юу яадаг лээ дурдвал одоо жишээлбэл хөдөлгүүрийн тосоо ч юм уу те хурдны хайрцгийн тосоо ч юм уу тэрийг солих хугацаа байгаа бол өөрөө тэмдэглэсэн ямар нэг зарим машин өөрөө нөгөө ремайндертэй сануулгачтай байдаг шүү. Зарим байхгүй. Тэгэхээр тэрийг хугацаа хэтрүүлгүүгээр тодорхой давтамжтай тэр хугацаанд үйлчлэгээ хийлгээ явуучих тиймнүүд байгаа. Тэгээд би бол өөрөө энэ нөгөө автохимийн нэмэлт бүтээгдэхүүнүүд байдаг шүү дээ. Систем цэвэрлэгч байд юм уу, хөдөлгөөр хамгаалж ийм бүтээгдэхүүнүүдэд өөрөө би өөрөө айгуу дуртай. Манайхан бас ингээ бас буруу ойлголттой болохгүй, хэрэгжилж болохгүй, хэрэглэхээр ингэчдэг тэгчдэг гэл. Би өөрөө айгуу дуртай байгаагийн маань шалтгаан нь юу гэхээр нөгөө гадны сургалтаа авчиж байгаа. Гадны сургалтын дээр бид бүгдийг ингээд тайлбарлуулчихдаг байхгүй. Ийм учраас хэрэглэх нь зүйтэй. Ийм учраас ийм үр дүн гаргана гэдэг энэ удаа ойлгоцсон учраас би өөрөө айгуу дуртай. Тэгээ би өөрөө ч ингээд тогтмол өөрөө хамшин хэрэглээ явдаг байхгүй. Тэгэхээр яг тэр шиг ер нь ийм давтамжтай тийм автохимийн нэмэлт бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд явуул зүгээр. Тэгхийн бол тэр ирээдүйд гарч байгаа өндөр зардалтай сервис гэмтэл юмнуудыг чинь хаагаал бууруулаад явж байгаа л гэсэн үг байхгүй юу? Зөв. Автохим гэдэг нь нөгөө автохим гэдэг компани зардаг бүтээгдэхүүнийг хийж байна. Автохим гэдэг нь болохоор одоо энэ нэмэлт бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ тий. Октон бустер, цитан бустер тэгэл систем цэвэрлэгч, хөдөлгүүр угаагч хамгаалагч гэдэг ингээд нэлээ олон төрлийн бүтээгдэхүүн байдаг байхгүй юу? Энийг ерөнхийд нь автохимийн бүтээгдэхүүн гэж нэрлэдэг байхгүй юу? Хүн ч одоо үсээ зөвхөн угаагаас гадна бас инженерч гэж тосноос машин ч гэсэн бас зөвхөн бензин ихээс гадна нэмэлт юмнуудыг хэрэгжилж байгаарэ. Хэрэгжилж байгаарэ. Хүн битмийн ууж байгаатай адилхан шүү дээ. Тийм яг хүн битмийн ууж байгаатай адилхан юм. Зөв. За юу мисийг төгссөн гэж ярьсан шүү дээ. Тийм механик инженерийн сургууль. Тийм тухайд намайг сурж байхад механик инженер байсан. Одоо бол өөр юу лээ? Механик тээвэр юуны сургууль лээ өөрчлөгдсөн байлээ. Гэнийг саяхан хажуугаар явсан чинь механик тээвэр логистикч лээ гэдэг. Нэг тиймэрхүү нэртэй. Тийс чи бас түүхтэй газар шүү дээ. Нэг юм юу янз бүрийн сонсогдоод байдаг да. Оюутан байх математикны асуудал. Тэ янз л. За яг хөө миний үед бол харьцангуй зэгцрээд гайгүй болсон байсан. Яг манай үеийнхэн миний үеэс хойш үеийнхэн бол тийм ерөөсө баг мэдрэг ахгүй гайгүй. Зөв бидний үчид домог шил ярьдаг шүү дээ. Хин гэнэ нэг ах саксны тэмцээнээр ингээл ороод ирэнгүүтэл бүх хүмүүс хоёр тийш ороод ганцаараа голоор нь ороод гол оруулж ийн гэж юм гээл. Тэгээ байсан л бах. Тэгээ би яг тийм таад үед л харьцангуй гайг болсон байсан. Одоо Монголын бүхэл инженерийг төгсөж байгаа сургууль шүү дээ. Тий, ер нь болт. Яг гоо энэс сургууль гэж боддог. За энэ тавцааныг ашиглаад одоо түшгээг маань инженер болгосон. Түшгэгийн найзууд инженер болгосон. Алтан инженер багш нартаа баярлаа. Баярлаа. За одоо хэдүүлээ танай хүүхдүүд хэдэн настай вэ? За нэг нь одоо сургууль орох гэж байна. Нэг нь одоо орж байгаа. Тий, нэг нь одоо 3 дугаар ангид орох гэж байна. Оо за. Нэг нь 7 дугаар ангид. Бүр 1 3 6. Тий. Тэгээ энэ одоо хүүхдүүдтэй харилцаан дээр ер нь юу анзаарэгдэж байна? Том болох тусмаа ер нь нэлээд юутай болж ирж байна уу? Сорилттой болж ирж байна уу? Ер нь нөгөө нэг манай эхнэрийг төрөх гэж байхад нэг хүн хэлж ийсэн. За одоо ер нь хүүхд гидсэндээ байхдаа л амраад юм да гэж. Тэр ер нь бол тэр айгүй үнэл юм бэл. Хүүхд томрох тусмаа ер нь бол маш олон зүйлийг сонирхно. Тэгээ маш их юм руу тэмүүлж эхэлнэ. Тэгээ тэрэн дээр чи яг аль нь зөв юм буруу юм те ингээд юм ялгаа зааг нь ойлгуулах гэж хичээж байгаа. Тэр бол бас нэлээд бэрхшээл. Ярилцаж чадж байна уу ер нь?
яа бас яг сайн гэж л хэлж чадахгүй байна. Гэхдээ ер нь бол аль болох ярилцахыг хичээгээл байгаа. Танаа ч хүү штэ тий. Том нөхөө тий. Том нөхөө. Том нөхөө. Дараагийн хоёр нөхөн үү? Дундаа охин баг нөхөө. Зүг. Манайх ч бас хоёр хүүтэй. Тэгээ зүг саяхан хацар дээр ингээд бүр нилийн хумсаар ингээд майжаад дарсан ингээд хулгацсан байгаа байхгүй бүр сориг дотгорлцсон. Тэгээ тэрийг нь би ээж минь хөө яасан ингээд ягач хүүгээд болдгоо. Тэгдгүй энэ хумсаар ингээд майцсан биз дээ. Чи эсвэл юм өмнө буланд ингээд авцсан юм уу? Эсвэл анги сургууль дээр барилж марилцсан юм уу яасан гэдгсэн чи. Ягач хүүгээд ирсэн. Илэхгүй. Тэгээд толинд харуул энэ хараа ингэсэн байгаа гэд тэгсэн чи тийм биш тэгээд. Тэг чи яасан мэдээг юм би мэдээг үү. Тэг аюу хэцүү ч та ярилцах учраас болохгүй юу юм бэл одоо нэг мэддэг чаддаг хүмүүсээс нь заавал зөвлөгөө авч байгаа юу нэртгэн тэгж нээлттэй ярилцдаг байдал орохгүй бол чи яг тулсан үед тэгээд тулгамдаад яг явах ч болохгүй өнгөрч юм бэл чи. Тэгээ одоо сүүл зэн содглохлоор яг тэр хүүхдүүдтэй харилцаа холцснослоод ингээд хаана юу хийж байгааг нь мэдэхгүй юу одоо санаж байгаа ямар ус нийлж байгааг нь мэдэхгүй бол бас айгүй эрсдлүүд бас арчилээ тэр утгаар ер нь бас турлах судлах гал амханд асууж байхгүй. Ер нь бол яг тийм бас сайн ярилцж болж чадахгүй байгаа. Тий. Тэгээд манай хүү том хүү болохоор жудаагаар хичээлдэг. Зүг. Тэгээ ерөөхдөө өвөө нь ерөөсөө нөгөө цүнх хүрэгч юм мэрэгжлээ дөө байгаа шүү дээ. Тэр шиг өвөө нь сургуульд нь хөргөж өгж аавн, бэлтгэлд нь хөргөж өгж аавн өөрөө ерөөсөө ингээл бүх юм хамт хийж яа тэгвэл яг энэ залуу гэр бүл аав ээжүүдэд ямарч боломжгүй асуудал байгаа байхгүй. Ажлын хажуугаар хүүхдүүдэд зөөх гэдэг юм чинь ямарч боломж байхгүй. Тэгэхээр тэн дээр заавал нэг хүн томилохоос өөр арга байхгүй. Тэгэхээр тэр шийдлийг нь өвөө нь хийж байгаа. Тэгээд өвөө нь бол мэдээж нэлээ амьдралын хичээл орж байгаа. Өвөөгийн хүүхд. Тий. Буцсан гэлгэн хүүхд юм шүү дээ. Яг зүг. Сүүдэд баярлаа. Тий одоо ер нь 6 жилийн өмнөх за бүр анх хизээ ажил хийж эхэлсэн билээ. Би ч 17 онд их сургуулиуд төгсөөл тэгэл 17-оос хойш хурж одоо 10 жил болсон байна шүү дээ. 10 жилийн хугацаанд ингээд хөдөлмөрийн цэцэлд ажил хөдөлмөрийг явлаа. Энэ хугацаанд яг өөрийнхөө амьдралын чанарыг эргээд харвал яг хүссэн хэмжээнд хүрч чадж гин үү? Манай энэ нийгмийн байдал ер нь энийг яаж дүнж байна? Ер нь бол бэрхшээл бол зөндөө байгаа. Тэгэл тэрийг одоо тэгэл гоншгонлтгууд тэгээд даван туулах нь үүрэг нэмч одоо тэгэл туулаад явж гин. Тэгээд мэдээж нөгөө их нэртэйгээ хоёулаа нилээн л зүтгэлээ нилээн юм туулсан бас гэж овоо юм туулж яж яг өнөөдөр хүрч ин л та. Тэгээд өнгөрсөн хугацаанаас бол мэдээж хүн ажил хийж байгаа юм чи амьдрал нь мэдээ сайжрал явж байгаа. Тэгээд бид хоёр эхнэр бит хоёр гэр бүл болсон цагаас хойш мөрөөдөж саяхан л байранда орлоо. Тий. Тэгэхээр ингээд амьдралынхаа чанарыг сайжруулаад явж байгаа юм. Мэдээж ханах бол болоогүй. Цаашаа бол зөндөө зорилго зөндөө юм байгаа. Ямар ч байсан баг багаар хүссэн зүйлүүдээ аваад зорилгоо биелүүлээл гэл явж лээ. Тэгээ одоо энэ их олон ажлын арга дамжуулалтаа гараад явж нэгдэг чинь бас. Тэгээ тэр нь эргээд танаа гэр бүлийн амьдрал сайн нөлөөлж нэг гэдэг маань энэ цаг хугацаа өөрөө сүнцэнтэй байсан гэдгийг харуулж байна л та тийм. Мундаг бай. Тэгээ арднаас хамт олон гэдэг нэг юм байдаг. Нэг нөгөө талдаа гэр бүл гэдэг энэ хоёр талд баттай батнат хүмүүс байхлаар тэгээд сайхан болж байгаа л да. Одоо ч бас худалдаа авч чадуу жоохон тийм болоод машин тэрэгний борлуулалт жоохон удаашлалтал болсон байх шиг байна. Тэн дээр танаа дээр ер нь тиймэрхүү юм анзаарч байгаа юм бэ нөө? Одоо өнгөрсөн үетэй онтойгоо харьцуулахад борлуулалтын орлого жоохон буурч байдаг юм уу? Үйлчлүүлэгчийн тоо цөөрөгч байдаг юм уу? За яг уу ер нь бол жоохон савлгаа бол мэдрэгдэж байгаа. Тэгвэл ямар ч байсан бид нар ямар ч байсан одоогоор үйлчлүүлэгчтэй яг тэр нэг үнцэнтэй зүйлийг өгөөд явж байгаа учраас харьцангуй бас гайгүй. Юу нэг бас амаараа шоронгоч хэрэггүй байна. Тэгвэл ер нь бол бас нөхцөлөд эвгүй л байна. Тодорхой мэдрэгдэж байгаа. Одоо энэ оюутан байх эсвэл одоо энэ ажил хөдөлмөр хийж явах за бүр цаашлаад 10 жилийн үед ч юм уу нэг ямар нэгэн хүн чинь шийдвэр гаргах гал нэг жоохон боддог шүү дээ. Яг хийх үү байх уу гэл. Тийм хамгийн эрсдэлтэй эсвэл игзэгтэй шийдвэр гаргаж исэн мөч толгойд нь юу бож байна? Би яг сургуулаа төгсчөөд
нисгийнхаа чиглэл рүүгээ явах гад. Тэгээ бүр яг ажилд орохоор болцоод 3 сарын 1-ний өдөр намайг ирж ажиллаарай гэд. Тэгээ би 3 сарын 1-ний өдөр ажиллах ёстой байжгаад өмнөх нь 7 хоногийн өмнө болсон. Тэгээд нисг рүү дахиж очиагүй. 3 сарын хугацаанд би ажил хийж явж хагаад тэгээд ажилд орчихсон. Тэгээ яг ингээд механик инженер чиглэлээр нисгийн салбараас яг бүр мөсөн гараад явж. Тэр бол мэдээж айгүй тухайн үед бол бас хэцүү шийдвэр. Яг бүр ингээд бүх юм энэ тал руу ингээд зам нь ингээд болчоод тэнгууд би замаас хазаад штэ. Тэр шийдвэр бол нийлээ их зориг шаардсан. Тэгээд аавд ч гэсэн шууд очиж илээл за. Нисг рүүгээ ингэж явахгүй ишиг явна гэл. Өөрөө дотор бодож байгаа шийдсэн тийм гэсэн. Ер нь бол өөрөө шийдчихэж байгаа гэсэн. Тэгээ ер нь бол тэрэндээ бол одоогор харамсахгүй мэдээж. Яа тэгвэл би өөрөө яг хийсэн зүйлээрээ өөрийнхөө байгаа салбартаа маш их зүйлийг шингээгээд явж байгаа. Цаашдаа ч явсаар явах болно. Тэгэхээр тэрэн дээр бол нэлээд зөрөгтэй шийдвэр гаргаж ирсэн. Гэхдээ тухайн үед ер нь жоохон айсан уу? Энэ зүг бороо юу? Тий, айл байхдаа би нэгдүгээр би дөнгөж сургуулаа төгсөж байгаа хөөхт шүү дээ. Дөнгөж сургуулаа төгсөж байгаа хөөхт. Тэгээд энд ийм боломж байхад тэрийг болоод ийшээгээ шал өөр ямар ч одоо юу ч тодорхой биш юм руу ингээд ажил хайгаа явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр бол бас нэлээд хэцүүс. Яг тэгж жишээ зөрөг гаргаад эрсдэлтэй шийдвэр гаргах шалтгаан юу байсан бэ? Яг би нэг өөрөө аюу креатив бох манай ээж чи ерөнхийдөө ингээ юмхнаар юм хийдэг. Тэр шиг би ингээд нэг жижиг сажиг юм юмхнаар юм хийчих юм ирэмэлцэлтэй жоохон бүтээл сэтгэлгээ нэг жоохон арай гайгүй гэх юм одоо за өөрийгөө жоохон ингээ тэнгүүд мэдээж нисхийн салбар чинь хүн гэдэг юм нэг ажиллах юу байдаггүй. Бүх юм чинь дөрмөр заагаад өгч. Шинээр одоо юм хийх боломж байхгүй гэсэн үг. Яг л нисхийн салбар чи аюу хэцүүлтэй хүн салбар. Бүх юм нөгөө цусаар бичих залтан дүрм гэж байдаг байхгүй. Мэдээж агаар дээр явж байгаа онгоц те ямар нэгэн асуудал гарахад агаар дээр зогсохгүй шүү дээ. Тэгээд тэр чин доороо 100 хүн дээвэрлсэн байж байгаа. Тийм шүү дээ. Тэгэхээр тэн дээр хүн дураараа юм хийнэ гэдэг ойлгомжтой. Бүхэн зааврын дагуу. Бүх юм ингээд ном дээр бичсэн. Нэг л хийх ёстой. Өөрийнхөө хүслээр ажиллах боломжтой. Шинэ юмыг сэдэж хийх боломжтой. Тэр чиглэл рүүгээ л явсан. Сэтгэлийн дуудлагаад байгаа. За ер нь л. Тэгээд одоо ингээд бас дүрийг үржих дүрүүгээ төслийн ард гарцсан сууж шүү дээ. Аха. Тийм манай подкаст, ажлын дараа подкастын хамтран зохион байгуулагчаар интерном хамтарч ажилладаг. Оо тийм үү. Тийм интерном хамтарч. Би л дөрөв интерномоос ном авсан гэсэн чи. Харин тийм. Тэгээд одоо интерномд маань нэр зургийн дуудлага гээд Ryan Holiday гээд зохиолчийн нөгөө Ego is Enemy гэдэг ном байдаг. Манайхан тэрийг юусан мэдэх байх. Тэр хүний тэр номыг бичсэн зохиолч. Бас нэр зургийн дуудлага гэдэг номыг бичсэн байт юм байна. Энэ ном маань яг саяны яриан дээр гарсан шиг эр зөрөгтэй хүмүүс бол түүхийг бүтээд юм аа. Түүхийг бүтээсэн хүмүүс эр зөрөгтэй байдаг. Гэхдээ энэний цаана энэ айдаггүй гэсэн үг биш ээ. Айдсаа даваад үйлдэл хийсэн хүмүүс эр зөрөгтэй байдаг. Тэдгээр хүмүүс бол түүхийг бүтээж чаддаг юм аа гэсэн тийм агуулгыг харуулдаг. Тэгээд эр зөрөгтэй байх талаар, байсан талаар жишээ, сургамж, санаануудыг агуулсан юм гайхамшигтай ном байгаа. Тэгээд энэ номыг энэ шийдвэр гаргасан. Зөрөгтэй гаргасан биш гэдэг гэд бэлгэлж байна. Маш баярлалаа. Тэгээд дашин дуртал энэ номыг маань интер номыг бүх салбараар худалдаалж байгаа. Мөн интер ном цэгийн вебсайтаар хүссэн газараа өргүүл авах боломжтой. Тэгээд одоо номд орхон байж эрдэмт чумд оролцгаая гэж уриалж байна. За баярлалаа. Тий одоо энэ бол дуусаагүй шүү. Дундуур нь зүгээр саний сэдв яригдсан дээр намайг хэлчихэж чаа. Тий. Одоо аав нь инженер хүн гэсэн шүү дээ. Тэгэхээр сая бас ээж нь нэг бүтээлч хүн байдгаа гэд дурдж байна. Тэгэхээр мэдээж өнөөдрийн энэ сууж байгаа Батбшиг менежерийг бүтээхэд ээж хоёрын тэгэл гол юм жирцээ явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо ээж хоёртай хандаад нэг сайхан бид нар тийм боломжны айхтар олон гардгүй шүү дээ. Тэгэхээр эзэн нэг өдөр тэгэд үзэх байх гэж найдаж байгаа. Тэгээ тэр үед тэгтээ бити хэлээрээ. Өөрөөсөө тэгээ нэг ижлэн дараа ч юм талцалд үзэх байх. Тэгээ тэр үед нь үзээсэй гэж бодоод нэг сайхан ээж хоёртай хандаад ижлэгээ сэтгэлийн бодож явдаг зүйлээ баялаг хүргэе. Тэр нь л яг нөгөө Монгол хүний юу юм уу? Нэг царайг нь харахаараа
хамаг үгээ залгичдээ шүү дээ тий. Хэлж чадахгүй байгаад тий. Тэгэхээр одоо царай байхгүй юм чи хэлчихэ. Дараад үзэх юм чи. Ер нь бол яг өнөөдөр яг өөрийгөө бүтээхэд энэ хүртэл тий манай аав ээж хоёрын оролцоо бол маш их байсан. Маш их байсан. Ялангуяа яг сүүлийн гэр бүл зохиосноос хойш жилүүдэд би чи өөрөө нөгөө юу байлаа штэ. Оюутан аав байлаа. Оо, оюутан байхдаа ээж болсон юм тааш. Оюутан байхдаа аав болцсон. Тэгээд манай эхнэр сургуулаа төгсөх хэрэгтэй болоос нөгөө нэг төгсөх курстэй би давхарлаад тэгээ сургуулаа төгсөх хэрэгтэй болоо. Тэгээ сургуулаа төгсөхэд нь төлбөрийн нэг жоох асуудал үүсээд тэгээ би аав ээж хоёртой худлаа хэлээд өөрийнхөө төлбөрийн мөнгийг эхнэртээ өгж сургуулийн төгсгөөд би өөрөө чөлөө аваад ажил хийгээд тэгээ нэг 2 жил завсартаа төгсөө. Би чинь шүтээс 7 жил сурсан л дээ. Хэлхээс хичээд дээ. Ой чим юу дээ чи баатралдаг дүү. Тэгээд яг нөгөө нэг юм оюутан аав яг тэр хэцүү цаг үед бол мэдээж яг миний ард надад итгэж те юу ч хүнд ингээд итгэж чаа хэцүү шүү дээ те. Тэгээ тэр үед яг ингээд хүүн болохоор итгэж исэн. Тэр цаг үеүүдийг даван туулахын бүх боломжийг олгож өгсөн. За мөн яг одоо ингээд ажил дээр урцагаар ингээд ажиллаад явхад ард одоо яг миний хүүхдүүдийг ингээд зохицуулах тэр том ажлыг ерөөсөө ингээд манай аав хэрэл шийдэж ин л да яг үнэндээ. Тэр ерөнхийдөө одоо миний амьдралын бараг л 50-60%-ийг хийж байгаа байхгүй тэр хоёр хүн. Тэгэхээр ийм их буянтай ажлыг хийж те намайг урагшаага ажиллаа харж явах энэ боломжийг ингэж олгож өгж байгаа аав ээж хоёртоо маш их баярлалаа. Тэгээд урт насалж удаан жаргаарай. За манай ажлын дараа подкастын энэ удаагийн зочноор Winparts компани салбарын менежер Батцангал огтой Батбшиг оролцлоо. Манай подкастын хамтран ажиллагчаар Интер мөн хамтарч ажилладаг. Та Интер номын бүх салбараас Монголын хамгийн гайхалтай сайхан номуудыг авах болчтой гэдэг шүү. За тэгээ урилгыг хүлээн авч подкастт маань оролцсон Батбшигтэй маш их баярлалаа. Тэгээд яг саяны хийсэн үгээ бэлгүүлээд гэр бүлдээ илүү сайн зарцуулаад ирсэн. За тэгээ мөн зөндөө олон төслүүд хэрэгжүүлж байгаа гэдгийг бас дандаа бас сонссон. Тэгээд тэр төслүүд амжилт хүсье. Winparts хамт олно. Амжилт хүсье. Амжилт хүсье. За тэгээ манай подкастыг үзсэн хүмүүстээ баярлалаа. Та бүхэн маань subscribe дараарай. Мөн хонхыг дарж төвчүүлээрэй. Тийм бол бид улам ойрхон байх боломж бүрдэх юм аа. Та бүхэндээ ямлаг сайн сайхныг хүсье.